Bana. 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 Sen bana mungtu yatere. Diyer. За сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Нарт хороо дэлхий дээр хүм болж мэндэлсний баярт мөч төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Байна уу? Аха, байна, байна. За тэгэхээр би одоо тантай FM радиогоос холбогдож байна мөнхтэя. FM радиогоос холбогдож байна мөнхтэя. А за. Радиогоор дамжуулаад танд хаягэлж зориулж илгээсэн сэтгэлийн өгтөө утастай айдоны мэдчилгээ ирсэн байна. Та утсаа барьж агаад мэдчилгээгээ сонсоораа. Тэгээ. Өнөөдрийн 3-2 давхацсан бэлэгт сайн өдөр. Төрс өдрөнд тохиож байгаа хороо дэлхий дээр хоорхон тохиолдох энэ л одоо тэгш дүүрэн бэлэгдэлтэй өдөр. Миний хайртын төрс өдөр тохиож байна гэдээ хайртай бүсгүй мөнхтөө да зориулна. Төрс өдрийн халуун баярын мэндийг хүргье. Зүрхний нандин бүхний ганцхан чамдаа зориулъя. Зүгээр л чамтайгаа хамтдаа байхыг хүсэж байна. Надтай ирсэн миний шүтэн насан үрдийн минь аз жаргал чим юм шүү. Хайртай шүү чамдаа гэд. Хайртаас нь гэж хайгалж илгээсэн баярын мэнжлигийг дамжуулах гэж байна. За хинээс ханаас илгээж байгаа гэдгийг бол та мэдчихэж байгаах тийм ээ. Хайртай залуугаас зориулаад төрс өдрийн баярын мэнжлигийг энэ цаг мөчид танд чин сэтгэлийнхээ өгтөө хамтдаа зориулж өргөж байна. За тэгээд утсаа барьж агаад мэнчилгээгээ сонсоо. Та утсаа барьж агаад мэнчилгээгээ сонсоораа. Нэг дуу сонсоод бас эргээд уулзъя тэхөө. За тэгье. Цяан гэж миний хайртын төрсө өдөр гэсэн дуугаар танд зориулаад баярын мэнчилгээ төвшүүлж байна. Хайрт минь бүсгүй минь. Чи минь толон тарахта үргэлж инээмсэглэж байгаарай. Бүдэрч юмсан чулууга хараад ч инээж яваарай. Ертөнцийн юм бүхэн чиний л төлөөхөлдөг болохоор тэр шүү дээ. Эрхэс нараа тойрон эргэх тэнхэлгэн чимэн билээ. Эрдэмтэн мэрэгд чамайгэлж аргаах гэж сургаал номоо хайрладаг юм аа. Энэ цэлмэг хөх тэнгэрт минь алгасалгүй. Нар сар хүртэл чиний л төлөө ээлжлэн хөөрч мандаж байдаг юм. Өнөөдөр энэ гайхамшигтай өдөрт чиний минь төрсөн өдөр тохиож байна. Чамдаа баярын мэндийг хүргье гэж хайртаас нь илгээж байгаа мэдчилгээг мөнх туяад зориул өргөж байна. Чиний хотос харин духдуга чамда бидулна. Чамтай уулзах гэж би ирсэн. Музен рудас дурлын үгийг сонсох тэр цагаар би мартын чамайга зүтгэлээ би хайртын төрсөн өдөр мянган сар найцыг зэгдэлгэрнэ би хайртын мэндэрсэн өдөр харин бороосыг чивэрнэ Аттин тухайдуга чамда дуудна Хүрэлдэн уучлах гэж чимэн төрсөн Тэргэл сартай Аттин нарын ихэрлэх тэр цагаар би Хин үн жарлам би зүдэлээ Ятхин их шиг Харин тухайдуга чамда дуудна Янг хүн чамайгаа гэж бирсэн Яг унтардын Усын зэрэглээ үйлзэг тэр цагаар би Ялтан сайхан чамайгаа зүдэлээ Би хайртын Төрсөн өдөр Зуун зуун садан зэрэг садан гарна Зүрхний сурсах аялгаг шүлэг болгон бичиж зүүдний сургах төрийг сахиус болгон шүтэж эгэл нэгэн сэтгэл жолоо алдан тэмүүлж энэ хорвоод зөвхөн чамайг л хайрлаа
гарт мен чамда баярын мэндийг хүргье гэж. Өнөөдөр 2022 оны 2-р сарын 22-ны өдөр. Энэ гайхамшигт өдөр төрс өдрөнд төхөөж хайртай бүсгүй мөнх туяада зориулан баярын мэнчилгээг дэвшүүлж байна. Бид бүхэн хамтдаа мэнчилгээнийхээ эзэнт ёс эргээд холболтыг хийж байна. Hangui hayatta hiç çamağa Бусдын харцанд чамтайгаа өртөх дуртай. Бусдад нийлхтэй чамайг л ярихыг хүсдэг юм. Болж л өгөөл чинийхээ дэргэд байгаад л баймар. Би зөвхөн чамаар л гангарах дуртай хэмэ. Айртай залуугаас нь мөнхтөд хаяглан илгээсэн төрс өдрийн баярын мэдчилгээг бид бүхэн хамтдаа сонслоо. Эргээд мэдчилгээний эзэнтэй бас дахин холболтыг хийж байна байно. Байна. Зя. Таны баяр дээр гинтийн бэлэг болж ирсэн энэхүү мэдчилгээ танд таалагдваа. Маш. За, хайрцтай хандж өгч хэлмээр байна. Маш их хайртай шүү. Фасингөөс байсаа. Тэгэхэд бүх зүйлийг үуч татнал. Тэглэг байх уу? Орлол гомдож яасан цаг хугацаа бол тэр бүхнийг нь уучлаарай гэсэн тэгээд залуу осод үлгэр жишээ болсон сайхан осод байгаарай. Таарын хайр дурлалын мөнхийн гал өглөөний мандах нарны цэцэрлэг шиг өргөлж дүрлцэж байх болтугай. Хамгийн сайн сайхны хүсээ. Сайхан баярлаарай. За, баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.